Төв банк гэдэг бол мөнгөний нийлүүлэлтийг зохион байгуулах, эрэлттэй зохицуулах. За тэгээд нэг одоо эдийн засгийн одоо хөгжилтэй нөлөөлсөн мөнгөнийхөө бодлогыг болоо зохицуулахад бол оршдог шүү дээ. А манай Төв банкны, Монгол банкны манд бодлого бол энэсээ гараад эдийн засгийн зохицуулах тийм одоо механизм болоод хөгжсөн. Жишээ нь бол бид нэр ипотекийн зээлийн бол тодорхой арга хэмжээнүүдийг аваад явж байгаа. Энэ нэлээд олон жил болчиход байгаа шүү дээ. А яг жинхэнэ Монгол банкныхаа дотоод үйл ажиллагаанд оролцсон дэр бол энэ бол үйл ажиллагааных нь одоо дүрм журмд нь бол байхгүй байгаа гэж би ойлгодог. За дээрэс нь үн тогтворжуулах төслүүд гэж янз янзын одоо төслүүдийг бид Монгол банкар бол хэрэгжүүлээ явж байгаа. За нэгэнт ийм зүйлүүд хийгдээд ирсэн юм бол яг энэ хэмжээндээ эдийн засгийнхаа тогтворжуулах эдийн засаг дээр бол түлхэц болох юм арга хэмжээнүүдийг аваач гэсэн ийм хүсэл байгаад байгаа юм аа. Энд дээр арга хэмжээ авах боломж уулцаа байгаад байна уу юу гэж асуулт. Сайн нэлээдгүү гişүүдээс энэ махтай холбоотой асуудлууд гарч ирж байгаа шүү дээ. Махны худалдааг нэмэгдүүлэх, махны экспортыг нэмэгдүүлэх. За тэгээд мал мах одоо махны энэ эргэлтийг сайжруулах гэсэн юм зүйл ярьж байгаа шүү. Яг үүнтэй адилаар өчигдөр Монгол Улсын ерөнхийлөгч бас хэллээ. Үйлдвэрлэлийг дэмжих ёстой гэж. Үнэн шүү дээ. Одоо жишээ нь Лавсрын ерөнхийлөгч болоод одоо энэ сууж байгаа Монгол банкныхан маань яг Монгол Улсынхаа эдийн засгийг бүрэн бүрэлдэхүүнээр одоо талбай гарна ингээд харж чадж байна уу? Хэрэв үнэхээр тийм байгаа бол энэ одоо Монгол Улсын эдийн засгч нь бол ер нь одоо бас тодорхой хэмжээнд хад мөрөгчэй биш. Дээрээс нь ковид гэдэг асуудал ч одоо орчод байна. Бид нар хөдөө аж ахуй гэж яддаг. Хөдөө аж ахуй маань бол зүгээр л ядарсан хөдөө аж ахуй болж хөрсөн шүү одоо. Маш олон газараа бид нар явж байгаа. Үзэж байгаа, харж байгаа. Тэр одоо хөдөө аж ахуйгаас том том хэмжээний одоо хөрөнгө оруулалтуудыг хийгээд тэндээс маш том ашиг олж байдаг. Хэдэн тэрбум долларын ашиг олж байдаг улс орнуудыг бид нар бүгдийг нь очиж харж байгаа шүү дээ. Бүгдийг нь очиж үзэж байгаа. Яг одоо ковидтай холбоотой энэ өнөөдрийн нөхцөл байдал аж ахуйн нэгжүүлчин бүгдээрээ одоо тэр зогсолт хийх нь холгүй болчиход байдаг. Энэ лүү оруулах ийм боломж олцсон, энэ лүү оруулах мөнгөний одоо энэ зохицуулалтаа бол хийх боломж олцсон тав хүн дээр ямар зүйл байна аа. Энэ дээр жоохон анхаарал хандуулаач. Монгол банкны үйл ажиллагаа бол засгийн газараас хараа тусаар ажиллаж явах хэрэгтэй. За тэр утгаараа бол эдийн засгийнхээ бүтэн талбайгаар нь харж байгаа бүтэн одоо эдийн засгийн map гэж яриад байдаг швэ. Тэр утгаар нь тодорхойлт хийгээд энд мөнгөний нийлүүлэл чинь ямар байх хэвээр, эрэлт хэрэгцээнүүд нь хаана байх хэвээр. За энийгээ тэгээ эдийн засаг болоод одоо эдийн засгийн бодлоготой нь одоо удахгүй орж ирэх төсөвтэй нь уялдуулаад бидний энэ бодлогоо зангидах шаардлагатай болчиход байгаа юм аа. Тэгэхээр яг эдийн засаг руу орох, хөдөө аж ахуй руу орох боломж болцоо тавхын юу байна? Энд дээр ямар хэмжээний тодорхой хэмжээний зохицуулалт хийх боломжтой юу байна гэдэг дээр ганц асуулт байна. Тэгээ энийг хариуж өгөөч гэж. 83 Монгол банкны хэлэлцүүлэгч. За, Батэрсэн гүшүүний асуулт нэр үлээ. Маш одоо хамгийн чухал сэдвийг л би хөндөж асуулаа гэж бодож байна. Төв банкны тухай хуулиар бол Монгол банкны одоо үндсэн зорилго нь бол Монгол улсын үндэсний мөнгөнд дэмжих төргийн тогтворт байдлыг хангах ийм зорилт байгаа. За, дээр нь санхүүгийн тогтворт байдлыг хангах замаар Монгол улсын эдийн засгийг дэмжлэг үзүүлнэ гэсэн ийм л үндсэн зорилттой. Тэгэхээр энэ үндсэн зорилттой хүрээнд бол төргийн тогтворт байдлыг хамгаалах нэг нэмрийн зорилт байгаа. Тэгээ яг уул нь бол бусад улсуудын төв банк шиг үнийн тогтворт байдал гэдэг яг тодорхой заасан байвал Монгол банк энэ дээрээ бол маш тодорхой ажиллаад хэрвээ инфляци ингээ онлоод инфляци одоо тодорхой төвшөнд найдвартай байх юм бол мөнгөний нийлүүлэлтээ бол чөлөөтэй хийгээд эдийн засгаа дэмжих юм боломж нь байдаг. Тэгэхээр яг тодорхой бос байдаг нөгөө инфляциг нэг хаван нөгөө гараараа ханшаа доктортой байрна гэхлээр ханш доктортой байрх юм бол төгрөгийг бага нийлүүлэлт гэж л хэлж байгаатай адилхан болно. Ханш бол өөрөө Монгол төгрөгийн гадаад валюттай харьцах ханшийг илэрхийлдэг. Хэрэв Монгол төгрөгийн цааш шиг ингээ гараад ирэх юм бол эргээд ханшин доктургүй байх үндэстэй болсон шээ. Төгрөгийн нийлүүлэлтэн дээр бас ингээ болгоомжтой хамтчдаг. Тэгэхээр ханши бол өөрөө зах зээлийнхээ зарчмаар тогтоод явдаг. Төлбөрийн баланс ямар гарна, худалдааны тэнцэл ямар гарна, урсгал нь доллар нь Монгол руу их байгаад төгрөгөнд чангарддаг. Эсвэл доллар нь Монголдо бага байвал төгрөг нь ингээ сулраад явдаг. Нийт зах зээлийнхээ чөлөөт энэ юун дээр байх юм бол Монгол банкны хувьд бол мөнгөний нийлүүлэлт инфляци дээр тулгуурлаад мөнгөний нийлүүлэлтийг чөлөөтэй хараад энэ аж ахуй нэг салбаруудыг дэмжихэд явход бол асуудал байхгүй. Ганцхан ханшин дээр хамгийн их эмзэглэл нь байдаг учраас бол хэр хэмжээгээр мөнгөний нийлүүлснээс болж хань шүдэлдэг учраас бол мөнгөний нийлүүлэлтэн дээр маш болгоомжтой хандаад ингэ явж байгаа. Дээр нь бол төсөв бол одоо сүүлийн жилүүд их тэлэлттэй байгаа учраас бол
Монгол банк өөрөө бие даагаад мөнгө нийлүүлэг явах нь бас их нийцтэй байх гэдэгт таарахгүй учраас бол төсөв их их тэлсэн тохиолдолд Монгол банк мөнгөний бодлогыг илүү хатууруулдаг. За яг уу энэ 20 оны үед бол угаасаа COVID-19-тэй холбоотой эдийн засаг өөрөө агшиж байгаа учраас бол төсөв тэлэлттэй байсан ч гэсэн мөнгөний нийлэл дээр бас тэлэх ёстой гэдэгээр хүүгээ ингээ буулгаад сая 8% төрглээ. За энэ үднээс ч гэсэн ингээ мөнгөний нийлүүлэлтийг илүү нэмэх боломжтой. За тэгээ сая би түрүүнд өртсөн ялангуяа экспорт нь чиглэсэн аж ахуйн нэгжид зориулаад тодорхой их үсрийг ингээ хэрэгсэлмээр гаргаад явж байгаа. За энэ нь өөрөө амжилттай болох юм бол цаашаа энийг нэмэгдүүлээд явах боломж байгаа л. За одоо ирэх юм шиг батгадхын чөөжлсөн. За Батэрд нэгшин тодруулна. Жадамбай Батэрд нэгшин тодруулна. Ер нь бол маш зөв шүү дээ. Энэ инфляцийг чиглэсэн одоо тогтворжуулах үйл ажиллагаа бол Монгол банк хандчих хэвчээ. А би тэгтээ энийг бол олон жилийн хугацаанд арийн ондоо төвшөнд одоо аж ахуйн чиглэлөөр та нар ороод явцсан шүү дээ. Дүрмэндээ байхгүйгээр жишгнээс одоо гараад явцсан байхгүй дээ. Тэгэхээр энэ утгаараа эдийн засгийн нөлөөлөх боломж олцоог болоо нэг л одоо явсан юм болоо тэр боломж олцоогоо нээгээд ингэж явах боломж бол юу байгаа юм бэ гэж би хэлээд байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл та нарын нөгөө нэг технологийн бус арга хэрэгсэл хэрэгжлэхэд нь шүү дээ. Гэтэл одоо мөнгөний бодлого нийлүүлэлтээр эрэлт хэрэгцээг инфляци тугаа одоо чиглэсэн энэ үйл ажиллагаанаас чинь тусдаа гарах боломж олцоо чинь байгаа юм болоо тэрийгээ жоохон эдийн засгийн хөдлөх хүч болгоод явуучих юм болцоо юу байна л гэж асуув. За логс руу ерхэлж 83. За Батэрд нэгшний асуулт тодруулаад явчих. За Монгол банкны хувьд бол одоо энэ төсвийн шинжтэй арга хэмжээнд айлдхаар оролцохгүй байх хэрэгтэй гэдэг үүрэг хүлээсэн. А гэхдээ ипотекийн зээл бол бас л энэ төсвийн шинжтэй арга хэмжээ. Гэхдээ энийг тогтолцоог нь хэвийн хадгалах үүднээсээ энийг үргэлжлүүлээд явж байгаа. Энэ маань өөрөө сая COVID-19-тэй холбоотой гарсан их хурлын заасан COVID-19-ийн хуулиар явж байгаа. Энэ хууль өөрөө 12/31 нэр гэдээ дуусж байгаа. Тэгэхээр бол одоо ингээд энэ хөтөлбөр бас цаашаа явах нь бас эргэлзээтэй юм зүйл байгаа. За би сая бас хэлсэн тэр биднес энэ заавал хууль гаргаж, заавал төв банкны хуульд одоо зөрчилдсөн залтаар үйл ажиллагаа явуулах байх талаас нь бүх гарцыг бол хайж байгаа. Тэгээд төв банкны хуультай нийцүүлээд тэр экспортыг дэмжих, шийдвэрлэх үйлдвэрийг дэмжих чиглэлээр тэр репо санхүүжилт гэдэг хэрэгслийг ашиглаад ийм богино хугацааны буюу одоо дунд хугацааны буюу энэ 2 жил дотор боломжтой ийм хэрэгслийг бол гаргаад явж байгаа. За тэгээд таны сайн хэлсэнээр бол бас бид хэд за одоо утгатгын бод цойлсруулж за гүшүүд их амрыг арья.